За сайн байцгаана уу өндөр тавхан дээр Google Meet дээр дэлгэц цэвчих харахыг сааж гээд эхлэхийн тулд Google Chrome руу ороод Screen Recorder Extension гэж Google-ээс хаа. Screen Recorder гэдэг нь энэ Google Chrome-ын жижиг нэмэлт байгаа. Нэг дот чинь айнэ тотчлаа. Энэ нэмэлтээр болохоор дэлгэцэнд ирэх бүх үйл явдлыг бичиж болно гэсэн үг. Энээр зөвхөн Google Meet-ийн гэлтгүй ер нь бол дэлгэцээ өчсч болдог програм байна. Та тэнги Google Meet-тэй бичиж үзлээ. За энэ screen record дээр дараад screen system start record ингээд шууд бичиж эхэлж байгаа. Ингээд дийлгсэн тэр бүх үйл явдлыг бичиж байгаа гэсэн. За ингээд видео хичээл дууссан дараа бичлэгээ зогсоогоод хадгалалт авчирч ирнэ гэхээр бичлэгээ хадгалалт авчих гэсэн. Ингээд энэ хадгалсан бичлэгээ Google Classroom руу оруулна. А Classroom руу оруулахын тулд эхлээд YouTube руу upload хийсэн дээр баг. Тэгэхгүй Google Drive дээр Google Drive дээрх магадaltaй учраас тэгэхээр энэ great upload video select files. За одоо нөгөө бичлэгээ upload хийнэ. Энд дэрн бичлэгийн нэрийг өгчихөж бол та хадгалахтаа 3 сонголттой. Provide гэхэлэр мэдээж зөвхөн та ууцна гэсэн үг. Unlisted гэхэлэр та мэдээ линкээ шеэрлсэн хүмүүст л үзэж болно гэсэн үг. Тэгэхээр public гэхэлэр мэдээж public-аар ууцна гэсэн үг. За ингээд бичлэгийн линкийг copy-д авчи. Upload хийчлээ. Data classroom дээрээ ангиа сонгоод classwork create. Тэгээ постлж байна. За бичлэгээ үзье.
За энэ маягаар дэлгэцээ явчиж болох нэ. За тэгээ та бүхэнд амжилт хүсье.